сайн байцгаана уу та бүхэндээ энэ хүү өдрийн мэндийг хүргэж байна. За манай Talk компани зүгээс дөрвөн аймгийн хэмжээнд за орон сууцны нэрлэлт хэрэгцээний талаар судалгаа явуулсан байгаа. Тэгэхээр энэ хүү судалгааны үр дүнд бид өхөн Сэлэнг аймгийн Мандалсуум зүүн хараа хотноо анхны 16 давхар Y Tower дээд зэрэглийн орон сууцны төслийг хэрэгжүүлэхэд бэлэн болсон байна. Энэхүү Y Tower орон сууц маань 16 давхар 83 айлын орон сууц бөгөөд орон сууцныхаа доод талд 3 давхар үйлчлэхний төвтэй гэдгээрээ давуу талтай юм. За байшлын хувьд гэх юм бол Мандалсуумын нутгийн удирдлагын орноос 750 метрийн зайтай. За Мандалсуумын нэгдсэн имлэгээс 130 метрийн зайтай. За энэ зам дагуу та бүгдийн харж байгаа ажлын яг энэ хэсэгт энэхүү орон сууцны төсөл маань сүндрэлэн басна. Манай орон сууцыг сонгосноор тань дараах давуу талууд бий болж байгаа юм. За өвөнд бүрэн цогцол хийцлэлтэй, за газар хөдлөлийн 8 бал тесвэртэй, за 24 цагийн хос лифт болон харуул хамгаалтыг шидэж өгсөн. За 3 давхар үйлчлэхнийхаа төвийн дээд давхартаа хүүхдийн аюулгүй хөвтөд ээлтэй тоглоомын талбай болон ногоон байгууламжийг мөн шидэж өгсөн байгаа. Галын аюулгүй байлгын смарт систем болон дид бүтэд төвийн шуумд холбогдож өгсөн. За сургууль, цэцэрлэг, эмнэлэг, захиргаа, холбоо, цагдаагийн хилтэс зэрэгтэйгээ мөн ойрхон оршиж байгаа юм. Y Tower дээд зэрэглийн орон сууц маань за давхартаа 6 ал байхаар зохион байгуулагдсан бөгөөд за орон сууцныхаа уртлын буюу баруун хэсэгт бол 3 айл, за зүүн буюу хойлын хэсэгт нь 3 айл, ингээ нийтдээ 6 айл байхаар төлөвлөгдсөн байгаа. За та бүхэндээ төлбөрийнхөө нөхцөлийг танилцуулъя. За та 100% бэлэн төлөлтөөр байраа захиалъя гэх юм бол метр квадратынхаа үнийг 2,800 мянган төгрөгөөр, за 36 сарын хугацаатай буюу 3 жилийн хугацаатайгаар ямар ч хүү бүү хувь эзэнгээр за байраа захиасан тохиолдолд метр квадратыг нь 3,200 мянган төгрөгөөр захиалах боломжтой. За мөн дээрээс нь та өөрийн идэл чиргэлж байгаа машин болон үйл хөдлөх орон сууцаа бартерт оролцуулаад зах зээлийн ханшаар нь бодуулаад байраа захиалъя гэх юм бол метр квадратынхаа үнийг 3,200 мянган төгрөгөөр мөн тогтоож өгсөн байна. За манай Y Tower дээд зэрэглийн орон сууц маань за бусад орон сууцдыг бодох юм бол материал, чанар, хийц, тав тух, эрүүл аюулгүй орчин зэрэгээр бол бусад орон сууцны хотхон хороолуудыг бодох юм бол давуу талтай байгаа. За ингээд би та бүхэндээ өнөөдрийнхөө бичлэгээр 16 давхар Y Tower орон сууцныхаа танилцуулагчдыг хүргэлээ. Орон сууцны маань төсөлтэй холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг 7777-1977 болон Яруу Tower page хуудаснаас мөн авах боломжтой. Ингээд бүгдээрээ дараагийн бичлэгээрээ дахин уулзцай. Түр баяртай.